Эдийн засгийн хөгжлийн сайдаас нэг асуулт байна л да. Өмнөх эдийн засгийн хөгжлийн сайд мөнгөний бодлогын хувьд бол бас нэлээд тийм хатуу бодлого барьдаг байсан хүн. Та тэгэхээр мөнгөний бодлогын хувьд ер нь өнөөдрийн барьж байгаа бодлогыг ер нь юу гэж үзэж байна? Гэтэ энэ манай энэ их хурлын дэг юм л дээ. Өөрөө ярьчээ тайлбарлахгүй бол тодтогтол нэг минут учраас бодож байгаа зүйлээ хэлэхээс өөр аргагүй болт юм л та. Би бол одоо энэ мөнгөний бодлогыг хатуу. Энэс болоод аж ахуй нэгжүүд иргэдийн бизнес бол ер нь сүүлийн 4 жил хөнгөцсөн л да. Энэ өөр ард иргэдийн яг хаалга руу энэ эдийн засгийн өсөлт орохгүй байгаа гол шалтгаан. За эдийн засгийн өсөлт яг улсад болгаагүй байх шиг том том төслүүд явах бах. Гэхдээ ард иргэдийн амжиргааг одоо амьдралын чанарыг амжиргаа сайжруулах гол зүйл бол өөрсдөр нь хөдөлмөрийн эрхлүүлэх, өөрсдөр нь амьдралыг сайжруулах. Энэ зүйлтэй. Тэгэхээр Монгол банкны бодлогын хувь бол одоо би ойлгож байгаагаар 12% байгаа бах. Тэгэхээр зээлийн хувь бол нэг ойролцоогоор за хамгийн багадаа 15-16%, тэрнээс дээш байна. За энийг даваад тэгээд одоо бизнес эрхлээд ашиг орлого олоод олон хүн ажлын байлаа хангаад дээрэс нь одоо улс орондоо татвараа төлөө төгжлөлт нь одоо оролцоод явах энэ болцоо бол маш бага байна л дээ. Энэ дээр ямар бодлого барих вэ чааштай? Та сая өгөндөө хэллээ л дээ. Төсөв Монголын оновчтой бодлого барина гэж. Яг энийг юу гэж ойлгох юм бэ? Эдийн засгийн хөгжлийн яам бол энэ дээр бол маш том байр суурьтай оролцох хэрэгтэй л дээ. Тэр би бол Монгол банкны бодлогын хувь бол буух цаг нь бол болсон гэж үзэж байгаа. Саяхан 8%-тай 7%-тай байсан. Одоо ингээ За. Цагаан төмөр сайд, шатар сайд хариулт өгье. За, зарчмын хувьд бол Ганбаатар гишүүнтэй санал нэг байна. Тэгвэл бол мөнгөний бодлогыг Монгол банк гаргахтаа төсвийн зарлагтай их уйддаг. Хоёр одоо том хүчин зүйл байгаа юм. Нэг нь болохоор валютын нөөц. Валютын нөөцтэй холбоотой том харгалзаж байгаа зүйл нь бол импорт. Мөнгө сулраад мөнгөний нийлүүлэлт идэвхжихээр буюу төсөв тэлэхээр одоо импорт нэмэгддэг. Тэгээ импорт нэмэгдэхээр валютын нөөц хомсддог гэдэг нэг ийм хандлага байна. Тэгэхээр жилийн жилд энэ мөнгөний бодлого яагаад татгүй байгаад яваад байсан бэ гэхээр ковидын үед бол эрс өсгсөн л дөө. Таны хэлж байгаа 12% руу аваадсан. Тэгээ 12% руу аваадсан үндсэн шалтгаан бол төсвийн гадуурх ковидын үеийн дэмжлэг гэдэг ийм асар өндөр тоотой мөнгөний нийлүүлэлт явсан. За ингээд инфляц буураад валютын нөөц 5 тэрбум доллар руу очихоор Монгол банк бол бодлогын хүүгээ сулж байгаа. Сулсан. 10% дээр аваачихсан. А тэгвэл дахиад Монгол банк энээс цаашаа суллах бол нөөц их муу байна гэж хэлж байгаа. Яагаад гэвэл өнгөрсөн тодтоглын үеэр хэдүүлээ бол төсвийнхөө зарлагыг тодорхой хэмжээгээр өсгөцсөн. Тэгэхээр бол бид нар төсвийн зарлага энэ зуны одоо тэр ипотекийн зээл дээр нь малчны титгэмж дээр нь одоо шин оршоо гэдэг мөнгөний урсгалыг бол бараг 3-80 руу аваачсан. Энийн нөлөөгөөр импорт бол өнгөрсөн оноосоо бараг 2.5 тэрбум доллараар даваад ингээд импорт идэвхжээ явчихж байгаа. Тийм учраас бол энэ мөнгө төсвийн бодлогыг зохистой харилцааг барина гэдэг энэ өнөөдрийн энэ зарчим бол хэрэгжээд явна. Ер нь эх онд бол мөнгөний бодлогын хувь бол 10% байх болов уу гэж харж байгаа. Тэгээ хэрвээ 11% дээр 16% одоо зээл гарч байгаа бол 10% дээр 15% зээл гарах болов уу гэсэн. Нэг ийм зүйл байна. А нөгөө талд бид бол одоо манай доктортой байдлын зөвлөл болоод гишүүдийн гол хэлж байгаа зүйл бол та нарын төсвийн зарлага орлого хэтрхийн өдрөөр төсөөлж гэн тэр хэмжээгээр зарлага чинь нэмэгдсэн байна гэдэг нэг ийм шүүмжил яваад шүү дээ. Энэ үед бол Монгол банк хөдлөхөд бол их төвөгтэй байх болов уу гэж ингэж харж байгаа. Тэгэхээр бидний дэвшүүлж байгаа зорилго бол иргэчл бид бол импортыг одоо зогсооно гэж хэлэхэд төвөгтэй байна л да гэж үнэ. Тэгэхээр бол өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлсэн энэ уул уурхайн бүтээгдэхүүний худалдааг үйлдвэрлэлийг идэвхжүүлэх уул уурхайгаас өөр бидэнд одоо экспортын орлого байхгүй байгаа гэдэг. Тэгэхээр эх онд хэрэгжүүлэх хамгийн том зорилт бол энэ экспортоо тууштай хэрэгжүүлээд явна. Ингэж яваад бид бол энэ нөөцөө 6 тэрбум 7 тэрбум доллар давуулаад ингээд цаашаа алхах юм бол мэдээж энэ дагаал бодлогын хөв буурнаа.
Тэгээ бодлогын хүүгээрээ дамжуулаад бид нар зүгээр нэг тийм сонголтын алдаа байгаа юм. Жишээлбэл одоо За Ганбатар гүшүүн тодруулж асууя. За баярлалаа. Тэгээ та бас бодлогын үн дээр анхаарч ажиллана үсттэй. Ер нь улс тэгээд мөнгөтэй боллоо одоо том төслүүд хөдлөлөө гэсэн чи иргэд нэг энэ одоо иргэдэд хаалгаар орохгүй бол энэ өөрөө ингээд ямар ч үр дүнгүй ажил болตก. Сайхан замтаа боллоо, сайхан төсөл хэрэгжлээ ч гэсэн иргэдэд амьдралыг сайжруулах гол зүйл бол аж ахуй нэгж иргэдэд өөрийнх нь одоо ажил хөдөлмөр их тэмүүлэл шүү. Та бол тэрийг ойлгож байгаа хаа гэж бодож байна. Тэгээ бодлогын үг одоо сая ерөнхий сайд эрт төр хэлж хэлээ л дээ. Энэ том төслүүдийг хэрэгжүүлэхдээ бид дандаа гаднаас мөнгө оруулнаа. Дотоодоос бол авахгүй. Тэгээ энэ бол зүв бах. Маш зүв баха гэж би бодож байгаа. Тийм учраас бодлогын үндэнд айхтар нөлөөлөд хэрвээ энэ зарчмаа барьвал мөнгөний инфляцид нөлөөлөд байх нь бол харьцангуй бага олвол гэж би бодож байна. Тийм учраас бодлогын үүн дээр нэлээд тийм анхаарч ажиллахыг бас танаас хүсье. Баярлалаа. За баярлалаа. За Даваа хүүгийн Пүрүв даваа гэж асуулт асуув. За энэ өдөр мэндийг хүргье. За төсвийн хүрээний мэдээлэлтэй холбоотой энэ нэг хуулийн залт байгаа юм л та. Төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн энэ 10 дугаар зүйлд дунд хугацааны энэ төсвийн хүрээний мэдээллийг энэ төсвийн тогтвортой байдлын зөвлөл тооцож гаргаад түүнийг одоо баримтлж тухайн жилийн одоо тооцоолыг гаргах ёстой гэдэг. Тэгэд төсвийн банк орооны хилцүүлэг дээр бол энэ засгийн газар энэ тоо баримтуудыг авч хэрэглээгүй гэсэн. Энэ зөрчил мөн үү? Хэрхэн яаж уйлж байгаа юм бэ гэж асуумар. За тэгээ 2025 оны эдийн засгийн өсөлтийг 8% тооцсон байлээ. А тэгэд дэлхийн банк 6.6, төсвийн тогтвортой байдлын зөвлөлт 6.7 гэж тооцсон. Энэ зөрүүг яаж харж байгаа, яаж тайлбарлаж байгаа юм бэ гэж асуумар байна. За мөн одоо энэ ажиллах хүчний хомсдол ялангуяа бизнесийн салбарынхан буюу жижиг дунд бизнес эрхэлж байгаа эдийн засгийн одоо гол одоо цусны эргэлт болдог энэ салбарынхан дунд бол толомж байгаа асуудал нь бол ажиллах хүчний энэ хомсдол байгаа. Энэний мэдээлэл байна уу? 25 онд энэ ажиллах хүчний хомсдол нэлээд өндөр түвшинд байх болов уу гэдэг таамагийг одоо Монгол банкны зарим одоо тайлан дээрээс харж болохоор байгаа юм. Тэгэхээр ажиллах хүч нь багахгүй. За эдийн засаг нь одоо төсөөлөл нь арай бага байна гэдэг энэ зөрүүтэй ойлголтуудыг яаж та бүхэн маань өдөргөөр хараад байгаа юм бэ гэж асуумар байна. За тэгээд хамгийн сүүлд нь энэ интернетээс л харж байгаа юм л да. Янз янзын энэ